За өглөөний мэнд. Ер нь бид нэ шүүх хурлын захимжуулах одоо энэ төсвийн шийдвч хөөс гадна ер нь хуулийн процесс өөрөө захим болгох нэг тийм үүд таалга нээж өгөх болвол яг нэг үгт одоо энэ жижиг дүнтэй энэ гарч байгаа энэ хохирлын хөвнө сөөцөлтөх нь өөрөө эргэгээд баг хохирлоос илүү хэмжээний зарл гарл гардаг л та. Энд дээр чи хэд хэдэн асуулууд байгаа юм. За дээрэс нь нөгөө хаяг дээр олдохгүй байх асуудал гардаг. За бараг шүүх бол тэр хүнээ барьж ирээд шаху өргөдлөө өгч ижил нөгөө гомдлыг авдаг, хүлээж авдаг. За олон хохирчтой хэрэг дээр заал танхим нь олддог. Одоо миний санджаар тэр мөсгөлийн бэлтс мөрөн бэлтс чор 20 мянга хохирчтой хэрэг болж байгаа байхгүй. Тэгээд тэрний сургуулийн заал дэлжилж ээлж оруулж байгаа. Тэгэхээр бид тэрийг шүүхний одоо сайн ковидын үеэр бол ихэнх орнууд бол энэ захим шүүхийг бол айгүй сайхан шийдтсэн байгаа хэрэг. Тэгээ процесс өртөл тэр нь тааруулаад хийцэн. Тэгээ одоо манайх бол нэг бүх юм нь үргэлжсэн хэвээрэл нотариатарч гар үсгээ зурулна. За тэгээ гэрээ хэлцлээ баталгаажуулна. Тэгсэн мөртлөө тэр хаяг дээр олдохгүйхэн нотариат ямар ч хариуцлага өгдөг. А тэр хаяг дээр байгаа эсхийг нь олж тогтоох нь хохирчийн одоо асуудал баг жишээлбэл болцсон явж байгаа хэрэг. Тэгээ энэ дээр ямар шийдэл байх вэ? За дээрэс нь захим гарын үс за процессыг ингэ захимаар өргөдөл гомдлоо гаргах боломжуудыг нээж өгөх. За ер нь тэгээ бидний шүүх дээр энэ төсөн мөсвийн шийдэх тал дээр бол инхвер сайд онцгой анхаармаар байна. Одоо бид нар захимжуулахтай холбоотойгоор баг нэг их найр төрний зарл гаргацсан байл шүү дээ. Захимжуулахтай холбоотой. Бүх яамдууд тус тусдаа төрийн захиргааны байгууллагууд агентлууд захимжуулах асуулууд өгөл хийсэн. Тэгээ хооронд нь холбоотын нь бол зарим нэг нь бол ийм Монгол төр хийж байгаа шүү. Гэхдээ гарсан зарл нь баг нэг их найр. Зөвхөн эрүүл мэндийн яам дээр захим эрүүл мэндийн төвөөр 200 гаруй төр өндөр явц. Одоо хүртэл тэр нь захимжаагүй л явж байгаа байхгүй. Тэгээд энэ дөр бол онцгой анхаарах хэрэгтэй юм байна. За 3 дугаар асуудал болохоор энэ ер нь бол энэ баг дүнтэй юм дөр бол зардал нь хэтрхий их болчоод байгаа болохоор хүмүүс хөөцөлдөхгүй хайдаг түгээмэл тохиол их байгаа юм л та. Энэ дөр ер нь зардлыг бууруул тэгээд хөнгөчлөх ямар юм арга байна. Би бол сая энэ хуулиас харахад бол яг хөө зүрх хэлбэршүүлсэн журмаар явах боломж харагдаад байна л даа. Гэхдээ нөгөө хохирогч талдаа эн чинь яг яаж хэлбэр болох гэдэг нь нэг сайн л надад харагдахгүй байна л даа. Процесс нөгөө хэлбэр болохгүй болвол тэгээ одоо тэр хохирлоо гарчлаа энэ хэрэгэ шийдвүлэхэд тэр хаяг маягийн тогтоох асуулын шүүхэн тогтоох бол уг нь сайн байна л даа. Одоо бусад оронд бол тахрын албан бол олдохгүй бол тэр олж ирээд шүүх хуралд оруулдаг штеп. Тэг яагаад энэ хохирогч талаас талдаа үйлчлэх энэ бид процесс ер нь оруулж үж болохгүй байна. За баярлалаа. За. Гавь гүшний асуултанд хууль зүйн дотоодрын сайд Баттөмрийн их хөр харуулъя. За, шүүхийг захимжуулах асуудлыг бол засгийн газар онцгой анхаарч байгаа. За Нямбатар сайдс ч гэсэн энэ асуудал дээр онцгой анхаарч ирсэн. Миний хувьд ч гэсэн яг энэ бодлогыг өргөжлүүлж шүүхийг захимжуулах холбоотой бодлого санаачлагыг дэмжиж ажиллаж байна гэсэн байр суурьтай байгаа. Шүүхний нүгөө хэлэхэд сүүлийн 10 жил хөрөнгө оруулалт хийгдээгүй. Монгол улсын хамгийн хоцрогдсон компьютертэй газар Монгол улсын шүүх байгаа. Тэг. Хамгийн нурж унах гэж байгаа байртай газар бол улсын шүүх байгаа. Нэг жижигхэн өрөөнд 3 шүүх зэрэгцээ сууж байгаа. Өөдөөс хараад өөрийнхөө хэрэг. Нэг шүүгчтэр нь одоо оролцож байгаа хэргийн оролцогч орж ирэхэд нөгөө 2 шүүгч нь хэргийн сос сууж байгаа. Юу хараат ус байдал бол одоо цаашаа болсон. Үйлчлэхээ үзүүлэх нөхөр байхгүй байна. Хэд хоногийн өмнө манай Баянзүрх дүүргийн иргэний иргэний шүүхийн тогт ус тасарсан. Тэнд одоо иргэд ямар ч одоо ариун цэврийн өрөө орох боломжгүй байдалтай хэд онч. Ийм л баг. Тэгээ захимжуулах асуудал дээр анх удаа 2024 оны төсөвтөөр 10 тэрбум төгрөг тусгаж оруулж ирж байгаа. Улсын хэмжээний шүүхийн энэ ямар ч байсан дид үсцгийг нь бий болгох нь. За энэ зүгээр нэг компьютер аваад өгчөнгөө цахим шүүхтэй болчихно гэдэг асуудал бол багхгүй. Хамгийн гол нь энэ процессыг та холбоотой хамгаалагдсан
Парагвайн хангамж хэмжээ асуудал яригдж байгаа. Энийг Монгол улсын дээд шүүх Солонгосын Койко олон улсын хамт ажиллагааны байгууллагатай хамтарсан дунд хугацааны төсөл хэрэгжүүлэх гэж байгаа. Нэлээд том төсөл. За мөн энэ шүүх байгуулах тухай хууль дагалдуулаад таны хөндж байгаа цахимаар хэрэг маргааны хэн шийдвэрлэхтэй холбоотой асуудлыг хөндөж оруулж ирнэ. За би нөгөө засгийн газар хилцсэний дараа энэ тоо маануудыг бас хэлвэл яг тахимын зарчим нийцэх гээд байна. Би нөгөө засгаар ороагүй асуудлаар бас хамаагүй их тийм ярахаар зарчимд бас нийцэхгүй болчиход байгаа учраас жоон тэтгэлцээд байгаа гэдгийг та бас ойлгож хүлээж аваарай. За энэ нөгөө процесстай холбоотой төрөн бас хохирогчийн эрхийг яаж хэлбэршүүлэх вэ гэдэгтээ манай ажлын хэсгээс бас нэмж хариулж өгөөч. За хэлхөө. За баримаа шүүгч хариулъя. Ажлын хэсгийн 80 дугаар микрофоныг авъя. Хэдүүлээ 99 шүүг тэн шийдвэрлэлт хуулийн нэмэлт өөрчлөлийн тухай хэлцэж байгаа гэж ажлын хэсэг бас тэр талаар танилцуулахыг хэд байж байгаа. Тэгэхээр хоёр процессын эрх зүйн үндсэн зарчмаа бид нар бас ялгаж харахгүй болохгүй. 99 шүүг тэн шийдвэрлэх ажиллагааны эрх зүй гэдэг энэ эрх зүй бол эрүүгийн хэрэг шүүх тэн шийдвэрлэх ажиллагаанаас мөн захиргааны процессоос суур ялгаатай. Өөрөөр энд нэхэмжлэгч хариуцагч буюу зохиогч гэдэг хоёр ойлголт байна. Нэхэмжлэгч үргэлж хохирогч байдаггүй учраас өөрөөр хэлбэл энэ хувийн ашиг сонирхлоос үүдсэн маргаан байдаг учраас талуудын зарчим үйлчилдэг. Өөр талуудын зарчим гэдэг маань хоёр талд шүүх яг эрх шандах тухайн асуудал яригддаг. Тэгэхээр яг л энэ агуулгаараа хоёуланд нь эхний ээлжинд нотлох баримтаар хин нэгний гэм буруу тогтоогдоогүй нотлох баримт бүрдээгүй энэ шатанд нэхэмжлэл гардуулж байгаа хүлээ авж байгаа процесс ажиллагаа энэ бүх явцад болвол аль нэг нь одоо хохирогч мөн биш гэсэн асуудал болвол хэлэхэд бэрхшээлтэй. Тийм учраас анханасаа талуудын зарчим үйлчлэл нь энэ ч агуулгаар иргэний хэрэг дээр болвол цагдаагийн оролцоо гэж байхгүй шүүгч түүний туслах гэдэг хоёр л одоо хүн байна. Тэгэхээр та анханасаа сайн дураараа хувийн эрх зүйн харилцаанд оролцсон. Оролцсон харилцаанаас та зөрчил үүсээ тохирол учрлаа гэж үзэж шүүхэд нэхэмжлэл гаргаж байгаа бол нөгөө этгээд их хаяг адрес байгаа газрыг тогтоож түүнийг одоо шүүхэд илэрхийлээд нэхэмжлэл гарах үүрэг нь бол нэхэмжлэгч таногддог. Түүнийг эрен сурвалжлаад хайгаад явах асуудал бол шүүгч ба түүний туслахын одоо бас шууд үүрэг гэж бол нөгөө талуудын зарчим маань бас харгалдаад байдаг. Тэгэхээр яг энэ талаас мэдээж хаяг нь олдохгүй хаягдаа байхгүй байгаа бол шүүгч захирамжгаа цагдаагийн байгууллага захирамжаа явуулна. Энийг эрен сурвалжилж олж өгөөч ээ гэдэг. Цагдаагийн байгууллага түүнийг эрен сурвалжлах ажиллагаа хийдэг. Эдгээр нь бас энэ ажиллагаагаа хийх өөрсдийнх нь чиг үүрэг гэж байгаад байгаа. За тэгэхээр энэ хялбар ажиллагаан дээр бол энийг дөхөн бүхэн болгосон ямар зүйл байгаа вэ гэхээр юрдийн журмаас нэг ганцхан ялгаатай зүйл байгаа. Юрдийн журмын үед шүүх өөрийн санаачлагаараа хаягтай байгаа хүний хаягийг тогтоох бүртгэлийн байгууллагатай харилцах үйл ажиллагаа хийдэггүй. Ийм боломж байхгүй юрдийн ажиллагаан дээр. Хялбар ажиллагаан дээр бол ийм боломж байгаа. Шүүх эхлээд мэддэх хуудас баталгаажуулаад шуудангаар хаягаар нь хөргүүлнэ. Түүн дээр байхгүй гэж үл одоо яг энэ хэсэг бол үнэндээ бол талуудын зарчимтай ямар нэг хэмээр яг одоо суур агуулгаараа бас зөрчилдөхөр байхгүй. Шүүх өөрөө санаачлагаараа бүртгэлийн байгууллагад хариуцагчийн хаягийг олж хүлэх ажиллагаа хийгдэж байгаа. Энийг бол хялбар ажиллагааныхаа үр дүндтэй хурдан шуурхаа гэдэг зарчмынхаа хүрээнд зөвтгөөд шүүх энэ ажиллагаа хийх бол одоо энэ хуулийн төслөөр бол зөвшөөрж байгаа. За ингээ үүний дараа шүүх бол хаягийн дагуу ажиллагаа их бусад цахим юм аргуудыг хэрэглээд явна гэсэн юм. Иймэрхүү байдлаар тодорхойлох. За, хасрын гай биш үү? Тодорхойлж сая. За, тэгээ шүүхэн шийдвэр нь яг хаа олон шат дамжлага дамжиж байгаа тэгээ нэг юм гар. За, тэнгууд шийдвэр гүйцэтгэл төр очно. Тэгээ тэнд очиод гацна. Хуучин шийдвэр гүйцэтгэлийн гүйцэтгчид одоо тодорхой хэмжээний урамшуул өгдөгсэн бол урамшуул нь байхгүй болсон. Одоо шийдвэр гүйцэтгэх ерөөсөө боломжгүй болсон. Тэгээ энэ дээр ямар өөрчлөлт орох вэ? Хоёрдугаар асуудал болохоор за одоо нөгөө олондоо танил болсон одоо нөгөө авилгал хороол гэдэг одоо манай мөнх эрдэнэ дарга тэнд сууж байна. Өрнөөсөл ажиллаж байна тийм. За, засаг даргын захирамж гарсан, ураах захирамж гарсан.
За тэгээ шүүхт өгөөд бас гацаацсан. За одоо тийш оршин суугч нар орчих юм бол нурах ямарч боломжгүй болно. Энэ дээр ямар арга хэмэх вэ? Гуравдугаарт за энэ барилгын компаниудын асуудал байна. Захиалга авдаг. За асуултанд хариулъя. Хэн хариулах вэ? Тодорхойлог дээр. За. За хууль зүйн дотоодын сад Батөмбөрийн их хөөр хариулъя. За би бол эрхэм гишүүдээсээ бол нэг зүйлийг хүснэ. Хууль зүйн дотоодын сайдаас хэн нэгнийг барьж хорих уу, гаргах уу, мөнх эрдэнийг сулал, эсвэл шоронд хий, тэр байшин нураа гэдэг ийм асуултыг бити асуугаач гэж хүсэх байна. Яг тэр би энэ асуултыг хариуцахгүй, хариуцдаггүй. Бас оролцох нь хуулиар хориотой. Монгол улсын үндсэн хууль зааснаас нар улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн шүүхийн шүүн таслах үйл ажиллагаанд хөнгөлөнгөөс оролцох нөлөөлөхийг хориглдог. Энэ асуудал шүүхтэр маргаантай байгаа өгөөд эцлэгдээгүй явж байгаа гэж ойлгож байгаа. Тийм учраас шүүн таслахаа явагдаж байх үед хууль зүйн дотоодын сайд энд нөлөөлөх шинжтэй альва үйлдэл үг хэллэг гаргах нь зохимжгүй бөгөөд шүүхийн хуулиар хориотой. Хэрвээ ийм нөлөөлөл үзүүлэх юм бол үндсэн хуулийн цэцээр тухайн улсын их хурлын засгийн газрын гишүүнийг огцруулах хүртэл үндсэн хуулийн хариуцлагатай гэдгийг ойлгож хүлээж авахыг хүсье. За. За би бас нэг хэдэн зүйлийг ажилласан тодорхойлоод асуугаад өрхөө. А? За, засрын гай гишүүн. Тодорхойлж асуу. Нийслэлд ажиллаж байгаа мөнх эрдэнэ даргаыг тэнцж болохоор асуудаг юм л да. За хоёрдугаар асуудал болохоор шүүхийн шийдвэртэй холбоотой асуудлыг иргэд надад нь хариу өгчээрэй. За гуравт за энэ барилгын компаниуд байна. Иргэд ингээд уурчлага залга авдаг. За тэгээд хамаг юм хамжаад уурчлагаа өгчдөг. Тэгээд барилга нь ашиланд ордог. За одоо манай дүүрэг дээр 2-3 ийм асуудал байна. Тэгээд нөгөө мөнгө иргэд нь болохоор хинт хантаа мэдэхгүй шүүхээр явах гээд өмгүүлэгч хаан зарлаа гэдэг юм. Тэгээ энэ дэр тухайл бол одоо бид нар ямар арга хэмжээ авч болох вэ юм? Ер нь бол гадаад бол дүүргийн аторны гэж байдаг шүү дээ. Тэнд хандаад шаардлагат бол үнэнгүй өмгүүлэгч өөр ийм олон нийт төр өгцөн асуудал төр өмгүүлэгч хүртэл гарах боломж байдаг л дээ. Манай дэр энэ ямар арга чарга байд? За, тодорхойлоод хариуллаа. 84 дээр өмгөх панаг гэх За асуултанд хариулт өндөрөх гүшүүн байна. За шүүхийн шийдвэр биелүүлэх асуудал хүндрэлтэй байдгаа гэдэг талаар асуулаа. Энэ асуултанд хариулъя. За тэгээ шүүх болон шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллага бол хоёр өөр байгууллага. Шүүх шийдвэр гаргаж шүүхийн одоо шүүхтэр байгаа асуудал бол дуустдаг ингээвэр хэлэхэд. За ингээд шийдвэр гүйцэтгэл рүү явна. Харин тэр байгууллага одоо тухайн одоо асуудлыг хэрхэн яаж биелүүлэх вэ гэдэг бол тусгаалаг хуулиар зохицуулсан юм зүйл байгаа. За шүүхийн хэрэг хэнийг шийдвэрлэх ажиллагааны явцад харин шийдвэр гүйцэтгэлийн ажиллагаа хэрхэн яаж хөнгөвчилж болох вэ гэдгийг бол иргэний эрэг шүүхэд хэнийг шийдвэрлэн заасан байгаа. Энэ бол 69-р зүйл хөрөнгийг урьдчилан битгүүмжлэх ийм хүсэлтийг шүүхэд гаргах юм бол энэ бол байгаа хөрөнгийн битгүүмжлэх юм боломжтой. За тэгэхээр яг одоо энэ нэмэлт өөрчлөлт орох гэж байгаа энэ бүлэг дээр бол энэ асуудал бол нээлттэй. Тэгэхээр боломж хүсэлтэд гаргаад хөрөнгийн битгүүмжлүүлэх шүүхийн шийдвэрийг биелэлтийг баталгаажуулах харах хэмжээг ахуулах бол боломжтой. За баярлалаа. За. За та хоёр удаа тодруулцсан. Одоо дэгэрэ болсон байна. Гэхдээ энэ мөнх эрдэнэ энд хариулах нь зохимжгүй хаа. Одоо хууль зүйн дотоодын сайдын зөвлөлт хийж байгаа шүү дээ. За. За асуултанд харуулчих. Ажлын хэсгийн 82 дугаар микрофон аваа. За шийдвэр гүйцэтгэгч нар бол урамшуул авна. Гүйцэтгэлээсээ тодорхой урамшуул авдаг тийм тогтолцоо байсан юм билээ. Одоо бол тэр бол байхгүй болсон. Аа тэгэхээр энэ шийдвэр гүйцэтгэл бол нөгөө ер нь гүйцэтгэх мэдлийн асуудал байгаа учраас цаашид бол бас шийдвэрийг үр дүнтэй биелүүлүүлэхийн тулд энийг бас онцгойлон анхаарах хэрэгтэй аа. Тэгэхгүй бол шүүхийн нэр хүнд
бас олон нийтийн нөгөө ойлголт буруу байдгаатай холбоотой шийдвэр нь биелэхгүй болохоор эргээд шүүх ер нь байсны ямар хэрэг байгаа гэдэг юм гараад идэг. Тэгэхээр бас энийг ер нь бол анхаарах асуудал мөн гэдэгтэр бол санал нэг байна. А зүгээр хараахан шүүх болон яг энэ хууль дээр бол бид нар энийг оруулах боломжгүй. Яаж үр дүнтэй гүйцэтгэх вэ гэдгийг. Тэгээ ер нь шийдвэр гүйцэтгэлтэр бас айгүй цахимжмаар байдаг. Одоо шид яг шүүх дээр ямар асуудал тулаад байна гэхээр гүйцэтгэх хууцыг бичээд өгөхөөр хүнтэй наваад дэр гэж шийдвэр гүйцэтгэл авдаггүй. Одоо хамгийн сүүлийн жишээ бид нар 20-оос өөр төлийн боيو нийт тустай ажил хийлгэх хүнийг нөгөө хүнтэй наваад дэр гэсэн шаардлагын дагуу аваачиж өгөхийн тулд Баян Хонгор руу замын үдээс явуулахад 1.9 сая төгрөг зардал шүүхээс гарчаад байгаа байхгүй юу. Тэр нь бол хуулийн тэр заалт өөрө оновчгүй байгаа. Тэгтээ шийдвэр гүйцэтгэл бас зарим одоо энэ дэр гүйцэтгэлийн ажиллагаан дээр онцгой ялангуяа иргэний гүйцэтгэл дээр арай өөр механизмаар ажиллаж чадахгүй байгаатаас холбоотой байхаа гэж одоо боддгоо. Энийг бол боловсронгоо олох бол бүр зайлшгүй шаардлагатай. За, зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Болдын Жавхлангийн хурлаар Дархан Уулын аймгийн Дархан сумын Монгол Ардын намын хорооны дэргэдэх Ахматын хорооны гишүүдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Эрхэм ахмадууд та бүддээ ажил амьдралтанд сайн сайхан бүдгийг хүсэн өрөөё. За. За бүгд төрч гүшүүн одоо сурталчилгаагаа хийх байлаа. Хуралдаан хэвээ болох нөхцөлийг хангая. За. За. За энэ ажлын хэсгээс би нэг хэдэн зүйлийг бас тодруулж асуух зүйлүүд байна. За баг үнийн дүнтэй одоо нэхэмжлэлтэй хэрэг маргааныг одоо тусгаалсан журмаар буюу хялбаршуулж шийдэх энэ процессыг оруулж ирж байгаа нь бол зөв. Гэтэ энийг хийхдээ яг та бүдгийн хүсэн хүлээгээд байгаа тэр дүн тэгээд гарах уу юу гэдэг дээр бас таавууд бас нэгэн хилцлэг явц сайн хармаар юм шиг харагдаад байна. За ер нь бол баг үнийн дүнтэй нэхэмжлэлийг шийддэг загансан юм шүүх байгуулах нь бол зөв те. Энэ талаар бол одоо бас бодлогын баримт шиг явж байгаа. За ингээд шийдэд явах нь бол одоо хамгийн зохимжтой хуулиар гэж та хараад байгаа. За энэ дээр нэг юм хэд хэдэн зүйл байгаа дах юм. Тусгаалсан журмаар хяналт шийдвэрлэх ажиллагаанд хэргийг нэг шүүх хуралдаанаар шийднэ гэж байгаа тийм ээ. Энийг бас нэг жаахан тодруулж бас ажлын хэсэг хариулаач. Нэг шүүх хуралдаан гэдэг нь одоо нэг удаа хуралдаад хэлэх шийдэж гин үү? За энэ чинь хойшлон одоо гэдэг их олон зүйлүүд болно, ирэх ирэхгүй зүйлүүд болдог. За эсвэл дав заалах хялтын шатар шийдэхгүй гэсэн нэрийг бас одоо илэрхийлж байгаа юу гэсэн зүйлүүд байна. За ер нь одоо энэ зарчмын нэг тодорхой тайлбарламаар байна гэдгийг хэлээ. За ер нь гол юм чинь бол энэ тусаалсан энэ журмын чинь гол амин сүнс бол одоо нэг удаа хурлаа шийднэ л гэсэн юм агуулга тийм шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ агуулгын чинь энэ одоо энэ процесс үүсч байгаа хангаж чадхаар байгаа юу гэдгийг асууя. За хоёр дахь нэг зүйл нэг ийм зүйл байгаад байна. Энэ 75-ын чинь нэг дээр баг үнийн дэмтэй нэхэмжлэлийг хилцгээд энэ зохигч шүүх хуралдаан эхлэхээс өмнө хүсэл гаргасан бол хэргийг ердийн журмаар одоо шийднэ гэж байгаа. А тэр л одоо чинь бас одоо их төвхтэй болохгүй юу? За нэхэмжлэгч юм уу хариуцгч чинь одоо ердийн журмаар гэдээ хилчих нь байна шүү дээ тийм ээ. Тэгэнгүүт тэгэл ердийн журмаар болчих юм байна л да. Тэгэ ч анханасаа хялбаршуулж хийдгээд төсөлтөө өгсөн мөртлөө, төмжлөө өгсөн мөртлөө ингээд ердийн журмаар гээд хэлчих юм болвол нь ингээд ердийн болоо явчих юм бол эн чинь өөрөө энэ агуулгах чинь бүхлээр ингээд унчиж байгаа юм биш үү гэж хэлэх гээд байгаа юм бэ. Тэгэхээр энийг одоо зохиогч хүсэл гаргасан гэдэг энэ шалтгаанаар ингээд ердийн журмаар хэлцээд явах нь зөв юм уу буруу юм уу? Энэ зохиогчд ийм өрх өхөн үгүй юу гэдгийг бас таа бүхэн одоо юу гэж харж байна гэж үзэж байгаа. За 75-ын тэр 6-23 дээр байна. Шүүх тухай хай хэргийг тусгаалсан журмаар хянан шийдвэрлэхэд тохиромжгүй гэж үздэг байдаг. Энэ тохиромжгүй гэдгийг одоо яг юу гэж ойлгох вэ? Одоо шүүхийн одоо үзмжийн асуудал болох гэдэг шүү үзмжээр шийдэх нь тийм. Тохиромжгүй гэдэг ойлголт чинь та нарын хууль зүйд ямар ойлголт байна вэ гэдэг зүйл харагдаж байна. За энэ хуулийг уншаад үзэхээр бас хэдэн томьёолын хувьд ч бас хэдэн зүйлүүд харагдаад байна. Тэр 75-ын 1-4 дээр чинь гэр бүлийн харилцаанаас үүсэх маргаан гэсэн ийм одоо аль хэдийн тодорхойлт байна уу? Энэ одоо гэр бүлийн хувьд байгаад болохоор та нар ишлээд байгаа юм уу? Одоо би бол ийм зүйл одоо сайн хараагүй санагдаад байна. Гэр бүлийн харилцаанаас үүссэн маргаан гэдэг хуулийн нэр томьёог бас таавууд нэг чиг авч тийм ээ. Тэгэхээр энэ их өөрөө их тодорхойгүй зүйл байгаад байна.
За дараагийн зүйл нь нотлох хөрмтгий шинжилгээ судлал ажиллагаа хязгаартаагаар явуулж болно гэдэг юм тийм ээ. За хязгаартаа явуулна гэдэг чи одоо ямар агуулга юм? Яг одоо ийм зэм зүйлийг хийж болно энийг болохгүй гэдэг ингээд тодорхой зааж болохгүй юм уу? Тэ? Хэдэн хувийн хязгаартаа байх юм одоо? Тэгээ 75% юм уу 25% байх юм уу? Ингээд 50% ч гэдэг юм уу? Ийм зүйлүүд бол байгаад байна. Ингээд ийм жахан дурдрагын шинжтэй ийм залтууд болоод явчих хэдэ гэж харагдаад байна. Энэ хязгаартаа явуулна гэдгийг та бүхэн яаж ойлгох юм? За энэ төслийг уншаад үзвэр 75-ын 1-ийн 1 дээр чинь нэг сарын хөдөлмөрийн хөлсөд доод хэмжээг 20 дахин нэмэгдүүлснээс доошгүй үнийн дүнтэй нэхэмжлийг одоо хэлцэхэр байна шүү дээ тийм ээ. За ер нь бол яг одоо амдирал дээр зөвлийн одоо маргааны 80% нь бол одоо 13 сая төгрөнөөс доош байна гэдэг 13 саяас. Тэгээ 20 дахин нэмэгдүүлсэн гэхээр бол энэ танилцуулга дурснаар чинь бол 11 сая төгрөг юм байна тийм ээ. Энийг яаж танаар томьёо